Дахин ч өөр сургуулийн залуучуудтай зодтолхгүй биш надад амар. Өөр арт ухаана урд нэг амарчина. Ээж нарлагч мөчлөг гэж явуулнаа. Дахиад хэлий явлаа. И. Өөр арт ухаана урд нэг амарчина. Юу вэ? Ядраа даа мө. Гүйтдэ. Гүгү. Хичээлтэй. Ямар утдтай юм бэ? Хатрааг үздэй хэрэгтэй. Хатрааг үе. Аяа. Жаг хүч юу болгоцیں۔ Чи бодоод төглөний цагаа угаагүй юу? Яаж мэдсэн? Би мэдэрдээ ш. Ма. Баярлаа. Арах уу? Арай. Би 5 байр дээлсэн биз дээ. Сайн байна шүү дээ. Чим загнуулсан байр хэцэл хийсний үр дүн гарлаа л та. Одоо тэглэе л дээ. Маргад дахиад нэгт орчихжээ. Зэмний харта гоё зэн харалта. Яагт ямар гоё юм гэдэг тий. Йоо чи саарсан уу? Хөөе. Яава яах гэдэг юм бэ? Чи ингэж юм үнд суучснаас хичээлээ хэлдэг. Хөөе. Чи 5 байр дэжилсэн үнд яасан муухай харцж байна. 5 штэ 5 5. Чи нэрээ сүүлээсээ 5 туурсан гэлгүй. За за. Чи ганцаараа үзчихье. За хүүхдүүдээ суудцаагаарай. Өнөөдрөөс манай ангид шинэ сурагч орж ирж байгаа. За ороод ирээч. За өөрийгөө танилцуулаарай. Сайн байна уу? Намайг Анир гэдэг. Хай. За тийшээ суучих. За хичээлээ эхэлцгээе. Ямар хэрэг хийснээ мэдэж байгаа ч дээ. Хурдан засуулж Тэгээд тасалбар
Анирын кан юм бол? Анира. Хаа, гай залуу юм. Яа. Чи энэ юу жаа? Чамтай уулзахгүй. Өөр сургуулийн хүүхд ингэж болохгүй шүү дээ, ордонгаар. Шинэ сургууль ямар байгаа болов уу? Санаа зовоод байна шүү дээ. Сайн уу? Бэнри найз залуу мөнх ертөнц байна. Анирт маань сайн тусалт хийж байгаарай. Энд сургууль дээр ирдэг нь яаж байгаа юм бэ? Чи өөрөө мессеж тариа бичихгүйсэн шин. За одоо яваа, хичээл тарахаар болцъё. Би одоо арахгүй бол болохгүй. За, хичээлээ сайгар. Ядарваа. Манайхан, шижиж ирсэн охинтойгоо танилцах зорилгоор хамтдаа гадуур гарвал ямар вэ? Ангийн дарга. Анир нь тэх юм уу? Йоо, уучлаарай, би өнөөдөр амжихгүй л дээ. Шинэ хандлагатай байна уу? Хөөх хөөх. Наа марлаа гэдэг. Хоёлаа найзлах уу? Би нангаас хамгийн сайн охин шүү. Энэ үгүй бидэд таа. Энэ аяг өвмөө ахан. Би энэ нэлээ алдсан.